Аа. Энэ үеийг хилцгийг зарчмын хувьд нь дэмжиж байгаа маа. Гэхдээ бас ингэж хэлэх үгүй байна. Энэ хууль сая Хөрлөбаатар сайдын хэлдгээр 2 сараас аваад 12 сар хүртэл 18 сар хэрэгжсэн байна л да. Би энэ татврын газрын сайтн дээр мэдээлэл нэг юм мэдээлэл байна. Одоо энэ дээр бичснээр бол та нар уншиж байгаа бох тэр 18.7 тэрбумаар бууруулж 3400 аж ахуй нэгжийг түрээслэгчд болохоор 2.3 тэрбум төгрөг үлджээ гэсэн байна. 2.3 тэрбум төгрөг 10 сарын хугацаанд. Тэгэхээр энэ бас хүртээмж бол бас л их л хангалтгүй л байна л да. 10 сарын хугацаанд Монгол орн даяар явж байгаа үр дүн гэхэд. Тэгэд эндээс гол нь энэ хуулийг хэлцгийг дэмжиж байгаа гол нь зарчмын хувьд нь бас юу хэлэх гээд байна вэ гэхээр бидний энэ явуулж байгаа бодлогын яг одоо үр дүнд шин за хүүхдийн мөнгө өгч байгаа. Энд чинь 900 мянган өрхөөс хүүхдгүүд нь мар 400-аад мянган өрх байгаа юм байна лээ. За энэ хүүхдийн мөнгө гэдэг тэр дэмжлэг хэсгээс алгуулчих. За дахиад нөгөө талд нь сая эрчим хүчнийгээ тэр томоор явж байгаа дэмжлэгэнд чинь нэг хоёр өрөө байртай аль эсвэл гэр хуралд амьдэрдэг тэр 400 мянган дотроос аваад үзвэл хоёр өрөө байртай айл гэхэд дулаан цахилгаан цэвэр өхөртөгөө нийлэхэд 60 70 мянган төгрөг төлдөг юм байна. Тэгэхээр чинь сардаа одоо тэр хүүхдийн мөнгөнд хамруулдаагүй тэгсэн мөртөө нэг 60 70 мянган төгрөгийн хөнгөлөлт авч байгаа. Тэгсэн мөртөө нөгөө ажлын байрныхаа хувьд эрсдэлт орчихсон нийгмийн 900 мянгаас 400 мянга хасагдчихж байгаа. Тэрний цаана яг дата байхгүй учраас тодорхой тоо алга л да. Гэхдээ энэ дээр бол магадгүй маш их том бараг 200 мянган өрх энэний цаана ч нэг юм маш бага буюу бүгдүтэн ажил төрлөө орлого алдчихад тэгээд нэг сардаа 60 70 мянган төгрөгийн эрчим хүчний хэмнэлт тэг хөөхтгүү ийм байдлаар авч байгаа. За тэгээд энэ одоо энэ 18 тэрбум төгрөгө буураад яг эцсийн дүндээ 2.3 тэрбум төгрөгөөр төрөөслөгчд үлдэж л дээ. Тэгэхээр энэ хөнгөлтүүдээс чинь ингээд хол нийгмийн буюу миний төрөүний бас хэлэх гээд байгаа санаа бол нийгмийн нэг эдийн засгаа тооцож байгаа датан дээр тулгуурлаж аваад нийгмийн яг ялгаатай бодлого гэдэг зүйлийг явуулахгүй бол ийм бодлогуудын чинь цаана нийгмийн маш том бүлэг гоожиж үлдээд байна. Тэр лүгөө бас тодорхой хэмжээнд анхаарач ээл гэж хэлэх гээд. А тэрнээс энэ баг ч гэсэн энэ хөнгөлөлт чөлөөлтийг бас дэмжиж байгаа. За, санал хэллээ.